асуулт асууя. За, зээлийн хувь бууруулах стратегийг санаачилж баталж болж байгаа улсын хурлын гишүүдээс талархаж байгаамаа. За, гэхдээ энэ ажил маань нэг ажил хэрэг болох ёстой л гэдэг дээр ард иргэдийн дунд их хүлээлт байгаа л да. Тэг үндсэндээ энэ сүүлийн 10 жил бол бид нар энэ зээлийн хувь бууруулах чиглэлээр ярьсан, олон стратеги баталсан. Улсын хурлын 2019-20 оны мөнгөний болгох дээр Монгол Улсад зээлийн хувь бууруулах үндэсний стратеги гэдгийг баталсан. Ер нь баримт бол баримт бичгүүд ер нь багтаагүй юм байна. Багтаагүй. Одоо бид нарт улс төрийн эрх зөригл хэрэгтэй л дээ. Тэр нь энэ Монгол Улс бол зээлийн хамгийн өндөр хүүтэй. А гэхдээ мэдээж өнгөрсөн хугацаанд хийсэн ажлыг үгүйсгэж болохгүй. 2016-20 онд бол бас зээлийн хүү 4% бодитоогоор буусан гэдэг бол ард иргэд маань мэдж байгаа. А гэлээч гэсэн өнөөдөр зээлийн хүү өндөр байна. Өнөөдөр зээлгүй улс, зээлгүй гэр орон өрх иргэн байхгүй, малчны зээл, цалингийн зээл, бизнесийн зээл гэд ингээд зээлтэй. Бараг үндсэндээ давхарцсан доогоор 2.7 сая тийм ээ. 2.7 сая иргэд аж ахуй нэ гэж ийм зээлтэй байдаг юм байлээ. А гэтэл одоо ингээд зээлийн хүү өндөр байгаагийн хамгийн гол шалтгаан юу байна вэ гэдэг ингээд манай нөхдүүд ийм юу хийсэн байгаа. Судалгаа. Тэг өнөөдөр Монгол улсад зээлийн дундаж хүү 16.3% гэдгээ зарлаад байгаа юм л да. Гэхдээ энэ бол дундаж хүү гэж байгаа. Би бол энэтэй санал нэгдэхгүй байгаа. Ягаад гэвэл өнөөдөр сарын 1.3% хүүтэй зээлүүр нь Монгол улсад байгаа мó. Энэ 1.3% хүүтэй зээл байгаа бол энэ чинь иргэд аж ахуй нэ гэж энэ зээлийг авахын л төс болж байгаа шүү дээ. Тэгээд нийт зээлийн зардлын бараг үндсэндээ 60% нь энэ зээлийн их үсвэртэй холбоотой байгаа юм аа. 60%. Их үсврийн 60% гэдэг бол нөгөө 16% зээлийн чинь бараг 10% нь зөвхөн өндөр хүүтэй зээлийн их үсвэрт татж байгаа. Энэ юунаас болж байгааг бол өндөр хүүтэй хадгаламж. Өнөөдөр Монгол улсад нийт одоо нэг банкны хэмжээ сая хэлж байгаа л эдийн засгийн банк орнд 17 их найдын хадгаламж байна гэж. 17 их найдын хадгаламж. А тэгэхээр энэ 17 их найдын хадгаламжийг эзэмшиж байгаа 10 мянга орчим хүний эрх ашиг Монгол улсад чухал уу? Эсвэл өндөр зээлтэй байгаас энэ 2.7 сая иргэдийн эрх ашиг Монголын ард түмэн чухал уу? Монголын төр чухал уу гэдэг энэ дээр л бид нар шийдвэрийг гаргах хэрэгтэй гэж ойлгоод байна. Тэгэхээр одоо өндөр хадгаламжинд улс орнууд байна аа. Энийг зохицуулсан улс орнууд байна. Яг он л их маргаж байгаа юм л да. Онлын их маргаан явж байгаа. Инфляци өндөр улсуудад бол энэ зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоож болохгүй гэж байна. Өндөр хадгаламжтай улсуудад бол өндөр татвар тавьдаг юм байна лээ. А хэрэв өндөр энэ зээлэд хадгаламж эзэмшдэг энэ улсууд дээр бид нар татврын бодлогоор зохицуулаад өгөх юм бол энэ мөнгөний банкнд хадгалуулж байгаа зээлийн их үсэр нэгдүгээр багасна. Хоёрдугаарт банкнаас гадна бидний нэг өсөөд байгаа олон жил яриад байгаа хөрөнгийн зах зээл үе компаниудын бондууд амь орж эхэлнэ. Амь орж эхэлнэ. Өнөөдөр нэг төрөм дөргийн хадгаламжтай жилийн 15% хүүтэй хадгалуулахад 150 сая төгрөгөөр цэвэр ашиг авчиж байгаа. Нэг ч ажлын байр бий болохгүй. Нэг ч татвар төлөхгүй. А гэтэл нөгөө талдаа 25-30% зээл аваад аж ахуй нэгжүүлж чинь тэр зээлээ төлж байна. Дахиад ажлын байр бий болгож чинь. Дахиад татвар төлж байна. Одоо бид нар цаашдаа ийм өндөр зээлтэй байх юм бол Монголын бүх бизнесүүд гадны бизнесүүд болоолгоно. Эний хамгийн амт жишээ бол ноолор. Өнөөдөр хятадтаас манай өмнө төршийн 8 ачад жилийн 3% хүүтэй зээл мөнгө авчраад ноолор цуглуулж яхад Монголоос бид нар Монголын дотоодын банкнаас 20-30% зээл авсан одоо манай баялаг бүтээгч нар яаж эднэртэй өрсөлдөх юм бэ? Яаж өрсөлдөх? Өнөөдөр барилгын зах зээл дээр ихэд барьж байгаа барилгын 1 минут Энэ хамглан гүшүүнд 1 минут нэмж үгэ. Барилгын 1 метр квадратын үн 2 сая төгрөг байна гэхэд зөвхөн санхүүгийн зардал нь зээлийн зардал нь 200 сая төгрөг байна гэж. 200-аас 400 сая төгрөг. Өнөөдөр ерөөсөө Монголд энэ бараа бүтээгдэхүүн үнэтэй байгаа бизнесүүд өрсөлдөж чадахгүй хамгийн гол асуудлууд бол энэ зээлийн өндөр хүүтэй зээлийн л асуудал байна. Тийм учраас бид нар энэ зайлшгүй одоо ингээд энэ зайхвийн стратегийг батлна. Хамгийн гол нь зайлшгүй бодиттой харах хэмжээнүүд одоо авъя. Одоо иргэд маань үнэхээр өөрхий залхацсан байна. Монгол улс яг нэг чөтөртэй морь шиг болсон байхгүй. Иргэд нь аж ахуй нэгжүүд. Зээлийн чөтөртэй морь шиг болсон байж. Тэгэхээр одоо энэ дээр бид нар бодлогын харах хэмжээ авах бүрэн боломжууд бол бий байна гэж харж байгаа. Өндөр хадгаламжинд өндөр татвар тавья. Тэгээд тодорхой хэмжээнд тэр зээлийн өндөр одоо зээлийн хүү тогтоодог энэ жишгэлүүд. Дэлхийн 176 орн зээлийн
дээд хязгаарыг тогтоод юм байл ш. Бидний дуурайх гээд байгаа, бид нар очих гээд байгаа энэ ус юм зохицуулалтаа байдаг юм байл. За хамглалаа гүшүү санал хэлж гээ. За чухал саналуд хэлж гээ. За мөн хөргөлгч шүү асуулт асууя. Баярлалаа. Тогтоолын төслийг зарчмын хувьд дэмжиж байгаа юм аа.